CD, CD, 9-1, 9-2, 9-3 гэсэн байна. Тийм байна уу? Хай, удирдлагатай. Энэ ёстой амар идэв юу? Байгаар орохдоо 3 CD нам. За, тий, хаагур хаагур гэж байна. За байж. Аа, энэ онгойд машин. Аа, асуудалгүй. Пеле. Одоо Пеле юу гэдэг? Ма. За, ингэж харуулчих шүү. Жинхэнэ Рома мо юм болж ирсэн чинь. За, энэ өөр CD-г нэгэд үзье. Ма. За, Пеле юу гэдэг? Ма. Ма. Чи одоо юу чи авсан юугаа хийгээд ийм үү тийм тэний юу? Энэ өөр CD. Оо, энэ хардаа авсан хүүгийн бодол явж штэ тэгэхгүй байж. За, энэ гурав дахь CD. Ма. Миний мохоо а энэ замдаа сайн явж ирэв. Яруу явах чинь дуусаа. Ижидээ битгий санаа зовоо. Одоо ингээд боц. Ижийн гарц салхи да. I got, you got, we got everybody. I got the gift, gonna За бүхэн юу вэ? Хэзээ хүрээд ирэв. Өө сайн ээж минь хэзээ хүрээд ирэв цаашаа. Яа, цаашаа цаашаа. Жинхэнэ чиний чанар чинь танигдсан да. Яасан? Чи юу юм биш. Би юу? Чамтай одоо юу ч дуугарахгүй гэсэн бүх хүн нэг надад ярьсан. Чи намайг 8-нд явахаар яадаг гинэ? Яасан? За чи яг үнэндээ хэлсэн. Би яасан? Бүх хүн нэг сонсож байгаа чи намайг чиний амнаас сонсомоор байна. Яасан бэ би? Яагаад өндөр залуу нэг орж ирж байна? Нөө яагаад өндөр залуу орж Өө, за. ирж юм байхгүй юу? Оо, за тэгвэл намхан залуу юу залуу? Намхан залуу орж ирж нэг удаа юм янзалж өгсөн За тэр шиг. Сантехникийн залуу юу залуу байв? Юу яриад байгаа юм бэ? Би яаж мэдэх юм бэ? За. Ой, ой. Чи ээжийг тэр жончны машиндаа суулгаад хөдөө явсан биш нүдийг боогоод. Залуу чулуун дээр суугаад энэ ямар муухай те. Би юу? Тэгэхээр Уншаад өгөөрэй. Ээжээ та хэлдээ. Ээж Би дуугарахгүй. Дуугарахгүй гомдцоо. Гомдцоо. Ямар ч юм бэ? Ээж та Чи өсөд ордог нүүрлэр өсөдөө зогссон байна. Энэ ямар аймар юм. За болиод өгөөрэй заяа. Ээж тэгсэн хамгийн сүүлд чамаас салж санаа амар гэсэн. Яв яв юм аа төрхөмдөө буц. Үгүй ээж та хэлдээ дуугарлаа ээж. Ээж Ээж та битгий дуугарлаа. дуугараа. Судлаа миний өгшөн тоглолт юм да. Наадах чинь Роберт эмээ. Аа. Хор ахын хийсэн хор аа? Төмөр. Ийм адилхан уу? Манай насангийн хороо. Аймар уу. Яана. За хойш. Ямар эвгүй юм бэ чи. Зүгээрээ эвгүй харин эвжих. Энэ харин жоохон бие засах юм шиг. Ямар сонин зогссон юм бэ? Нээрээ ямар адилхан юм бэ? Аа? Тийм үү. USA гэж хараа авах шүү. Оо хараа. Ой гадаа буух энэ томоо. Энэ томоо шүү. Энийг явуул яа. Яана одоо. Ма. Явуул. Юу гэж ярина? Ямар удаан юм бэ? Худлаа юм аа. Юу гэж? Яана одоо юу гэж хэлнэ? Дивдээ надад худлаа. Ай явж ирв миний ахаа. Ингээд ороод ирэх гэж байх удаа энэ нээрээ. Бүгдээрээ цай цай цай. За миний ах тэгээд элчингүүдийн хооронд хороо хороо хийгээд байна уу? Тэгээд ах нь элчин болчихоод хөш өнөөдөр Америкээс Япон орох ёстой. Тэгээд ах нь Монголд 30 минутын зайтай. Юу хийж байгаа юм? Нэг хэсэг 3 хоног. 3 жил боллоо. 3 жил боллоо. Хоо жижиг ах нь яа руу явж байна. Айх юм байхгүй бид нар айх юм байхгүй 3 хоносож болно заа юу. Гурван CD дээр. Яг Аа энэ дуу сонсдгийн CD-н дээр. Хамгийн гол нь тавьчих явж намайг хүмүүс хүлээж байгаа. Ээжтэй уулзаад үнсүүлчихэд би ерөөсөө нислээ. Аа зөв зөв зөв. Хөөш яагаад ээж нар ингэж ойрхон ойрхон ирдэггүй байж. Тийм шүү дээ. 5 жил ирээд одоо яа тийм. Тэр чи ээж биш шүү дээ чи. Ээж нь саналтай чи. Ахынх нь ажил их байх. Тэгээд одоо Холыг бодох цагийн минь хоньны нэхийг үлгээч. Энэ хорвоод юу шүтдэг юм бэ гэж эзнээсээ одоо асуув. Тохон чинийхэн нэл хуйд минь толгой дээр минь зүйлтэй байсан эсгэгээр хажилсан үнэг чи эзнээсээ одоо асуу. Асуу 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 асуу. Шүтлэгтэн биш ч гэлээ би шүтдэг ганцхан шүтээтэй. Огторгуй тэнгэрт би шүтдэггүй, омог догшин байгалийн сүрд үзэгдэлд би шүтдэггүй. Нүд анж хувь тавиланг би шүтдэггүй. Нүгэл буян буян бурхан шүтгэрийг би шүтдэггүй. Шүтдэггүй шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг. Би эх хүнийг шүтдэг. Би ээжийгээ шүтдэг. Шүтдэг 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 шүтдэг. Ой. Хөөш. Хой жижиг. Аа болчих. Би концерт үзэх гэж ирээгүй шүү дээ. Ээ. Цаг авах хэрэгтэй үү? Цаг авах. Юун цаг вэ? Алив ээжийг Аа шууд тийчгээд. Юу шүү? Больсон больсон больсон. Аа больсон. Ээж ганцхан аваад явлаа. Тэгэл дөрвөн зам дээр нам түгжээ. Больсон. Миний дүү эрүүл байна уу? Үгүй эрүүл. Ээж усанд орчоод гараад ирэх хинэ. Усанд орж ирөө. Тэгээд зэвэрсэн шүү дээ. Худлаа хийж. Юу зэврэх юу юм? Зэврэ. Зэврэ гэж мэдэхгүй юу? Юу юм? Нэгээр чаад судааны шампунь. Тийш. Шампунь толгоо угаш. Ээж хэрэглээд байгаа мó юу яасан? Оо. За тэгвэл биш би баяны өрөөнд очиод томоо нэрлээгүй цаадах хам хум Хэрэггүй. Ээж ер нь ерөнхийдөө зүнсэн шүү. Тийш. Зүнсэн шүү. Одоо насан дээр юм хасаад байна уу? Таних уу? Танихгүй. Таньдаггүй яа. Яа юм дөө бараг. Яа таних. Намайг одоо 6 нэрээ дуудсан шүү. Танихгүй. Тийш. Хөш. За тэр яах вэ? Явуулж байгаа мөнгө авч байгаа үсттэй. Аа тэгэл ямар ээжийн нэр дээр бид тэр юу болдог юм. Та хоёр тусдан дансаар би явуулж байгаа шүү. Тэр юу болох юм бэ чи? 7 23 удаа осоогүй юм явж байна. Очоод мөргөхдөө нэг мөргөхдөө 10,000 доллар умааны байж тавь. Яадгийн буяны үйлс таньдвалжээ миний ээж. Тэр юу ч байхгүй. За би та хоёр тусдан явуулж байна заа юу. За за тэгвэл дуудъя да. За баяр. Аа юу. Цаг хэд болж байна? Ээжийн би яаж юм ер нь гайгүй юу? Ээж ёстой. За ирлээ. Ээжээ томоо нь хүрээд ирлээ шүү дээ. Томоо хэлээ дараа чи. Миний мохоо аян замтан сайн я. Я чи Майн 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 майн. Хип хоп майн. Хип хоп. Майн. Наа чи бидний хажуугаар нь цуглаа дээ. Хип хоп ёстой баллаа шүү дээ. Арай ээж намайг хараад сая балмагдсантай жоохон Тэр балмаг чандарч юу? Өсөжгүй. Одоо асуудалгүй. Ма. Миний мөнхүү аян замтан сайн явж ирэв. Яруу явагч нь дууссан. Ижидээ бидний санаа зов одоо ингээд буцтаа ижийн гарцалны да. Тэгээ. За ээж минь гар гар. Ээ ээж томоо юу ч ээж цахилгаан гэвэл цахилгаан. А үгүй гэвэл цахилгаан. Намайг заавал ирэх цахилгаан. Цахилгаан гэвэл Ээ би ээжтэй өмсөж явъя. Яаш вэ? Аа чи цахилгаан нөлөө хантаад байна. Аа гацаа суугаад Цахилгаан ээж ийм байхгүй юу? Өдөр Тийм байгаа хоёр. Ээж ингэж.